Агаа. Миний хөөрхөн агаа. За, дүүгийнхаа будгийг өгчихөө. Шидэхгүй шүү. За, дүүдээ өгчихөө агаа, түшиг агаа. Тоглол гэсэн тоглол мэдүү. Хүй тэгье. Тэгээ тэгээ өстой харин ч тоглоно. За, баярлаа. Ямар гоё юм бэ. Мо даврат гараа бацааман заяа. Чи нэрээ. Аа, за, өөр юм хийе, өөр юм хийе. Аа, Тэгш оо биш тэгш тэгш. Аа, боли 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 болилдоо энэ харалтаа. Биш түшгэ. Аа, түшгэ гэсэн үү? Намайг агаа гэж дуудаа шүү. За агаа. Агаа, энэ хар даа би бол ноён үлэг гүрвлээ чам болио түшгэ болио л доо. Яах юм бэ? Яах юм? Энэ зүгээр тоглох юм уу? Яах юм? Аа, болио л доо. Хүй. Яач уу? Түшгэ. Хүй. Нөгөөд чинь нэг л эвгүй болчлоо. Аймар эвгүй. Шууд надтай тоглохоо больсон яваад өгсөн. Аймар сонин царай гаргаад. Тоглохоо больсон. Тийм. Яах вэ? Яах вэ? Аймар байд юм байна. Гэнэт сонин дандаа юм ярьж байдаг хүүхэд чинь. Яах вэ? Йой, ямар аймар юм бэ? Би нэг л айгаад байна. Харин би ч гэсэн айгаад байна. Очих уу? Очи очи. Агаа. Хөөе, агаа. Агаа. Яасан юм бэ миний агаа? Хөөе, миний агаа арай аав ээж хоёрт хэлэх гээд байгаа хорооцсон юм шиг дээ. Агаа, юу хоёлоо нөгөө нэг боксдож тоглох юм уу? Гоё зодолдоод ингээ боож моогоод тэг. Тэгэх юм агаа. Эсвэл бол аниагийнхаа нөгөө нэг гоё будгийг аваад эвдэж тоглох юм уу? Аа, би өлсөөд байна. Өлсөөдөө. Өлсөөдөө. Өлсөөд исэн юм биш дээ. За, амархан. Өлсөөд исэн юм биш дээ, тийм ээ? Гоё юм уу? Ёстой гоё. Гоё юм уу? Энэ хар даа агаа бүр олон төрлийн. Энэ хар даа кимчитэй хуурга баавартай сор. Өө тэгээд ясны шөлтэй рамен гэж байгаа юм. Халуун ногоотой рамен гэж байгаа юм. Үхрийн махтай рамен гэж байгаа юм. Таны идж байгаа нь хамгийн гоё шүү заа юу. Борцтой рамен. Монгол амт. Бүр яг жинхэнэ борц дотор нь байгаа юм чинь. Тэгээ наадах чинь идэхээр бүр яг нэг юм гоё хоол идэж байгаа юм шиг л байгаа зү. Наа гоймон чинь угаасаа аргагүй сайхан гоймон болохоор 21 аймгаараа зарагдаж байгаа байхгүй юу? Миний дэч 21 аймаг гэж мэдэхгүй л дээ. Яна аврал байгаа. Аа. За. Өлссөн байсан биз дээ. Миний дүү чинь байнга өлсөөд баймаар юм шүү. Аа? Өлсөхөөрөө яасан ч хөөрхөн даруухан болчдгийг. Чих амраагаал. Ёстой гоё. Хүй. Энийг нээрээ аялалд авч явъя л та. Одоо наадмаар аялалд явах та. Яа тий. Түшгээгээс нууцаар аялна шүү ч юм. Агаа дүүнараа одоо эр хүн шиг жинхэнэ тоглоно..